Монгол үндэсний бүх бол одоо мэдээж эртэр үесээ уламжилтаа 93 наадам гэж ярьдаг. Тэр утгаараа морь бүх сур гэсэн одоо бас монголчууд уламжилт өв соёл гэдэг. Монголчууд мэдээж одоо 13 зуунд Мортон Баатараар одоо дэлхийд гайхаж ирсэн. Тэр үед одоо цэргийн одоо тамирч цэргийн хүмүүс цэргийн дайчтай одоо бас хүчний бэлтгэл буюу одоо их ноцолдож багаас нь одоо хүүхдүүд хүртэл багаас одоо ноцолдож өссөн учраас одоо Монгол үндэсний бүх гэдэг их өв соёл байдаг. Дэлхийд гайхагдсан. Тэр утгаараа их үндэсний бүх нь одоо тийм уламжлалтай байгаа. Жодо бүх мэдээж одоо байрлахаар үндэсний бүх одоо маш их нөлөөтэй. Яагаад гэвэл барьцнаас ахуулаад үндэсний бүхөө барилдаж өссөн хүүхдүүд нурууны булчин их сайн байдаг. Нуруу хөл их сайн байдаг учраас одоо жодогоор барилдахад одоо нэхэнд унахгүй үр их үлдэл сайтай байдгаар их давуу тал болдгоо. Тийм учраас одоо Монгол үндэсний бүх бол их ажилтэр үйлс их уламжилтаа спорт учраас өв соёл учраас одоо монголчууд дэдэлж хүндлэж хүү төрүүл бүх болгодог ийм одоо заншилтаа бүх бол миний өв одоо хүү төрж бүх боллоо гэж их одоо бэлгэшээдэг. Тийм учраас та одоо спорт юм аа.